За, hi guys. Энх мэнд байна. Тэгээд би өнөөдөр ийшээ ороод нэг нууцыг харуулах гэсэн юм аа. Тэгээ хүмүүс гоё тэр нар нь YouTuber хийгээд байхаар нь би тэд нарыг дүүрээгээд хийх гэж үзсэн. Одоо үзсэн ч гэж одоо үзэх гэж байна. Чи холдоо гацах. Одоо тэгээ үнэн байна уу худлаа би харъя заа. За. Одоо ийш шууд урагшаага ингэж чигээрээ явдаг юм билээ. За. Би бас энийг error 403 гэхээр энэ өөрөө гарч ирнэ. Одоо Боб гэдэг найз юм би авах уу яах уу? Тэр л аймар эвгүй байгаа байхгүй юу? Одоо Боб энэ нөгөө нэг юу шүү. 99 Night дээр акт тоглодог нөгөө нэг юу вэ? Delta X Vector гээд. За би бол авахгүй дэлхийч. Би бол айл юм. Ямар сайн хэдүүлээ эднэртэй бөөгнөр ялах гэж үзье. Зэж энэ чинь хүмүүс шат. Oh, what the fuck? Манайх ингэж юм биш үү? Йоо, яаж вэ? За ямар сайндаа ингэдэг юм бэ? За пунц тооврно. За энэ хүн байгаа зү. Энэ хүн бол надтай бичлэгэн дээр найз болоод 99 Night-ийн акан дээр надад итгэсэн. Тэгээ би энд одоохондоо энд АК харуулж амжаагүй байгаа. Би бүр бичлэгэн дээр яаж АК ашигласнаа тавьсан. Тэгээ дахиад актед тоглолт юм уу гэд та хэд ингэ байж байгаа байхгүй юу да. Би Steal a Brainrot-оос мэдэхгүй хуучиндаа би ак ашигладаг байсан. Одоо би тэгээ энэ нэг давхарт болчихсон. Яагаад гэвэл би нөгөө та нарт яаж татхан зааж өгөх гээд Roblox устгасан байдаг юм аа. Та хэдийн сэтгэлийг бол бодсон. Одоо ингээ би Steal a Brainrot дээр зүгээр л та намайг яасан гэж бодож байна. Би зүгээр л жаргасан гэж бодсон. Одоо намайг бараг одоо би ингээл бараг нэг триллион бараг хүрэх байх. Би secret болсон. Бүр 3 3 юу гэдэг л нэг загсан толгойтой. Трипи тропи трупа трипо а тий трипи тропи трупа трипа тэг болсон байгаа. Тэг бүр хоёр иймтэй болсон. Тэгсэн нам.